Сайн байна уу? Би Чингис клубын багш, их мастер болчлон байна. Би Чингис Invitational 4 тэмцээнд тоглох албаасаар зорлож байгаадаа баяртай байна. Чингис Invitational тэмцээн бол 10 хүний тойргийн маш хүчтэй бүрэлдэхүүнтэй сайхан тэмцээн болдог. Тэгвэл өмнөх Чингис Invitational 1, 2 дугаар тэмцээнд бол Америкийн Сан Францискод бол бид нар тоглож байсан. Одоо энэ удаа бол анх удаага Улаанбаатар хотод Чингис шатрын гүлүүдэд зохиох гэж байгаадаа бол маш их баяртай байна. Тэгээд Америкаас 8 их мастрыг үрж авчирч гэж 2600-аас дээш чанартай Монголд анхудаа супер маструудын маш хүчтэй тойргийн тэмцээн болох гэж байна. Энд бол Америкийн авраг оролцож байгаагаар бүр онцлогтой болж байна. Энэ жил Америкийн авраг. Тэгээд миний бие бол 2008 сард болох Чингис Invitational 4 тэмцээндээ маш амжилттай тоглож Монголынхаа нэрийг гаргаж сайн тоглоход тоглогчдод найдаж байна.